Монгол-Японы хүний нөөцийн хөгжлийн төв нь 2002 онд Монголын зах зээлийн эдийн засагт хувь нэмэр оруулах үйс хүний нөөцийг хөгжүүлэх, Монгол-Япон хоёр орны харилцаа, хамтын ажиллагааг гүнзгийрүүлэх зорилгоор JICA Японы олон улсын хамтын ажиллагааны байгууллага болон Монгол Улсын их сургуулийн хамтарсан төсөл хэлбэрээр үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн бөгөөд 2012 оноос Япон хэлний боловсрол болоод соёлын хамтын ажиллагааны хүрээнд Япон сантай хамтран ажиллаж байна. Одоо бид бизнесийн хүний нөөцийг хөгжүүлэх, бизнесийн хамтын ажиллагаа, Япон хэлний боловсрол, номын сан хамтын ажиллагаа гэсэн үндсэн дөрвөн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг билээ. Бизнесийн сургалт. Бизнесийн сургалт нь тус төвийн үйл ажиллагааны үндсэн чиглэлүүдийн нэг юм. Бид JICA-гийн дэмжлэгтэйгээр Монголын бизнес эрхлэгчдийг чадварчулж, зах зээлийн эдийн засгийг бэхжүүлэхэд тасралтгүй хувь нэмэр оруулсаар ирсэн. Манай сургалтуудыг Япон болон Монголын туршлагатай мэргэжилтэн багш нар удирдан явуулдаг бөгөөд стратегийн менежмент, маркетинг, санхүү, хүний нөөцийн удирдлага зэрэг менежментийн гол сэдвүүдийг бизнесийн бодит кейс, практик аргачлалтай хослуулан заадаг нь манай онцлог юм аа. Үүний зэрэгцээ үндэсний сургагч багш нарыг Япон дахь дадлага сургалтад үе шаттай хамруулан сургалтын олон улсын арга зүгээр бэлтгэдэг. Төгсөгчдийн дунд бизнесийн хамтын ажиллагааны сүлжээ, нетворкинг үүсгэдэг нь сургалтын томоохон давуу тал юм. Үүний зэрэгцээ бизнесийн үндсэн сургалтын төгсөгчдөд жил бүр Япон дахь дадлага сургалтад хамрагдах, Монгол Улсын их сургуулийн бизнесийн сургуулийн магистрийн хөтөлбөрт кредит тооцоолон академик түвшинд дэвшин суралцах, Япон улс руу бизнес аялалд хамрагдах, бусад улсын Япон төвүүдийн үндсэн анги төгсөгчдөд матчинг хийх зэрэг олон боломжууд нээгддэг юм аа. Жил бүр 3000 гаруй хүн манай сургалтад хамрагддаг ба тэдний 95% нь сэтгэл ханамж өндөртэй байдаг бөгөөд төгсөгчд сурсан мэдлэгээ компанид амжилттай хэрэгжүүлж бодит үр дүн гаргасаар байна. Бид зөвхөн танхимын сургалтаар хязгаарлагдахгүйгээр жил бүр 30 гаруй компанид байгууллагад зориулсан менежментийг нь сайжруулах сургалтыг зохион байгуулдаг. Үүнээс гадна загвар аж ахуйн нэгжийг хөгжүүлэх хөтөлбөрийн хүрээнд жилд 3-аас 5 компанид мэргэжлийн зөвлөх үйлчилгээ үзүүлдэг бөгөөд орон нутгийн бизнес эрхлэгчдэд зориулан эдгээр сургалтуудыг мөн зохион байгуулдаг. Иймхүү бид Монголын бизнесийн салбарын бие даасан өсөлтөд хувь нэмрээ оруулах чадварлаг хүний нөөцийг тасралтгүй хөгжүүлсээр байна. Бизнесийн хамтын ажиллагаа. 2017 оноос Монгол-Япон хоёр улсын бизнес эрхлэгчдийн харилцаа, хамтын ажиллагааг өргөжүүлэх зорилгоор бизнесийн хамтын ажиллагааг дэмжих үйл ажиллагааг эхлүүлсэн. Бид үйл ажиллагааныхаа хүрээнд жил бүр 240 гаруй Монгол-Япон бизнес эрхлэгчдэд хамтын ажиллагааны болон бизнесийн орчны талаар зөвлөгөө мэдээлэл өгдөг. Монгол-Япон хоёр орны бизнес эрхлэгчдэд зориулан ам болон бичгийн орчуулгын үйлчилгээ, Монголд хэрэгжүүлж буй Японы төсөл хөтөлбөрийн үйл ажиллагааны зохион байгуулалт, Монгол компанийг Японы зах зээлд гаргахад дэмжлэг үзүүлэх хамтын ажиллагаатай холбоотой бусад хурал семинар, уулзалт зэргийг тогтмол зохион байгуулдаг. Түүнчлэн бизнесийн үндсэн сургалт төгсөгчдөд зориулан төвийнхөө онцлогийг шингээсэн Япон руу бизнес аялал хийх, төрөлдсөн аяллууд болон Япон компанитай холбох, бизнесийн харилцаа, хамтын ажиллагааг дэмжих үйлчилгээ зэргийг идэвхтэй явуулж байна. Манай үйл ажиллагаа Монгол-Япон хоёр улсын бизнесийн харилцааг хөгжүүлэхэд томоохон хувь нэмэр оруулах болно. Номын сан хамтын ажиллагаа. Манай төв нь хоёр орны найрамдалт харилцаа, соёлын солилцоог дэмжих мэдээллийн гол төв болон ажилладаг. Номын сангаараа дамжуулан жилд 5000 гаруй уншигчдад Япон орон, бизнес, эдийн засаг, соёл, уран зохиолын чиглэлийн Монгол, Япон, англи хэлээрх 10,000 гаруй ном материалаар нээлттэй үйлчилдэг. 2010 оноос хойш жил бүр Японд суралцах тухай мэдээллийн ярамгийг зохион байгуулж 2025 оны байдлаар 180 гаруй Японы их дээд сургуулийг оролцуулан 21,000 гаруй оюутан залууст Японд суралцахтай холбоотой цогц мэдээлэл зөвлөгөөг хүргэж ирсэн. Үүнээс гадна 2024 оноос ахлах ангийн сурагчдад зориулсан хаврын мэдээллийн яармгийг шинээр зохион байгуулж байна. Түүнчлэн Японы байгууллагуудын төсөл хөтөлбөрийг хамтын ажиллагааны хүрээнд хэрэгжүүлж ирсэн. Японы уламжлалт болон орчин үеийн соёлыг танилцуулах арга хэмжээнүүдийг тогтмол зохион байгуулж, цайны соёл, уран бичвэр, гар урлал, манга анимэг танилцуулах үйл ажиллагааг явуулж, хоёр орны соёлын харилцан ойлголцолыг гүнзгийрүүлэхэд хувь нэмрээ оруулан ажилласаар байна. Япон хэлний сургалт. Бид япон хэл сонирхон суралцагчид төдийгүй япон хэлний багш нарт чиглэсэн төрөл бүрийн сургалт үйл ажиллагааг зохион байгуулсаар ирлээ. Энэхүү 20 гаруй жилийн хугацаанд нийт 52,500 гаруй хүн япон хэлний сургалт боловсролын үйл ажиллагаанд хамрагдсан нь бидний бахархал үн цэн юм аа. Япон сангийн япон хэлний боловсролын стандартад тулгуурлан яриа дүрэм хосолсон цогц сургалт 1-ээс 6 гэсэн анхан шатнаас агсан шат хүртэл төвшний сургалтыг зохион байгуулж байна. Эдгээр сургалтуудад суралцагчдын ярих, сонсох, унших, бичих дөрвөн чадварыг цогцоор нь эзэмшүүлэх зорилгоор олон жилийн туршлагатай Монгол-Япон багш нарын баг ажилладаг. Хэл төдийгүй соёлоор дамжуулан харилцан ойлголцолыг гүнзгийрүүлэхийн тулд төрөл бүрийн соёлын танилцуулах хичээлүүд, хамтран суралцахад чиглэсэн ангийн ажлуудыг хөтөлбөртөө багтаадаг. Жил бүр 600 гаруй суралцагч энэхүү япон хэлний үндсэн сургалтад хамрагдан амжилттай суралцаж байна. Суралцагчдын эрэлт хэрэгцээнд нийцүүлэн бизнесийн япон хэлний сургалт, япон хэлний уншиж ойлгох чадварыг ахиулах сургалт, япон хэлтэй аяллаа хөтөч тайлбарлагч бэлтгэх сургалтыг явуулдаг. Түүнчлэн байгууллагын захиалгаар Япон улсад суралцах, ажиллахын өмнөх хэлний урт ба богино хугацааны бэлтгэл сургалтуудыг зохион байгуулдаг. Япон хэлний багш нарт зориулан заах аргын сургалт, Иродори сурах бичгийн заах аргын семинар, сургалтын хэрэглэгдэхүүн бэлтгэх дадлага сургалт зэргийг Япон сангийн япон хэлний мэргэжилтэн багш удирдан явуулж байна. Бид Японы бийрэн бичлэг, цайны ёслол, занглаат чимэглэлийн урлаг, баглаа буудлын соёл, Япон үндэсний тоглоом наадгаа зэрэг Япон соёл танилцуулах нэг удаагийн сургалтыг тогтмол зохион байгуулдаг. Тав тухтай орчинд боловсролын стандартын дагуу мэргэжлийн чадварлаг багш нараар япон хэл заалгахыг хүсвэл биднийг зорин ирэхийг урьж байна. Хамтран ажиллахыг хүссэн байгууллага хамт олон та бүхэнд манай үе таалга үргэлж нээлттэй байх болно. Монголын ирээдүйг гэрэлтэй гэгээлэг болгохын төлөө Монгол-Японы төвийн хамт олон ажил үүргийнхээ хүрээнд бүхнийг хийх болно. Та бүхэн манай төвөөр өргөнөөр үйлчлүүлээрэй. Монголын ирээдүйг энд хөгжүүлье.